Шууд нэг ивч бол ийшээ цохол ерөөсөө миний эмийг ингэсэн. Өөрөөсөө уралцаа хөөс наадхаа бариад тав. Хөөе наадхаа чи ингэж хийгээд чи юу намайг алууллаа шүү дээ. Өөс энэ доор байгаа энэ одоо нөгөө альгоргуудын төлөөлөл. За энэ хүнийг одоо энэ жагсаалаас явуулъя. Наадхаа бодож ав. За би яг одоо зураглаачтай хамт туул голын 70 дээгүүр алхаж байна. За өчтөр бол урдсын хуралдаахаа арц намын бүлгээс за туулын хурдны замын бүтээн байгуулалттай холбоотойгоор өргөн хэмжээний хилцүүлэг зохион байгуулсан. За тухайн хилцүүлэгт уг нь бол хотын дараа Нямбатар гэдэг хүн очоод 2.3 их найд буюу ийм өндөр дүнтэй төслөн за иргэдийн амьдрал хэрхэн нөлөөлөх талаар мөн төвөгжрөл байгаль эколог за иргэдийн амьдрах орчинд хэрхэн нөлөөлөх талаар за тоо баримт фактуудыг дурдаад мэтгэлцэх ёстой байсан боловч харамсалтай тэрээр очоогүй. За яагаад очоогүй вэ гэх юм бол тэрээр Улаанбаатар хотын за өндөр настай иргэдүүдийг цоглуулж жагсаал зохион байгуулсан. Өнөөдөр энэ бол зөвхөн бидний тэнцэл жагсаал цуглааны дөнгөж эхлэл шүү. Энэ их мэдлэлтэнгөө сонсоо. За энэ нь бол анх удаага хотын дарга нь за иргэдийнхээ эсрэг жагсаал зохион байгуулсан маш сонирхолтой үзэгдэл болж өнгөрсөн. За тэгвэл яг тухайн жагсаал дээр бас нэгэн эмэгтэй биед халдаж эрхийг нь зөрчсөн асуудал гарсан. Тэгвэл тухайн эмэгтэйгээс бид мэдээллийг тодруулж өргөе. Би яг нэг туул голоос савраа тат гэдэг юм барьсан зогсож байсан бохгүй юу. Тэгээд тэр мэрийг хараад намайг ингээ анзаараад те би нэг тухай бүрт нь ингээл өөрт нь ингээл энэ газраас ингээ туулын голтрлоос бити бариач бид нар таныг ингээд зам барихад чи эсэргүүцээгүй бидэнд хөгжил хэрэгтэй. Гэхдээ голын голтролт бити бариач битгий ингээд айсавд ингэж битгий бариач гэхэд өөрөө Нямбатар гэдэг хүн маань өөрөө хотын дарга хүн хизээш ийм жагсаал зохион байгуулж болохгүй. Тэгээ бүр удирдан зохион байгуулад за тэгээд иргэн тийм үү иргэн хүнийх чинь тэр амар олон тэр маш олон хүмүүс очсон байсан тэр байгаа байсан хүмүүсэнд тэгээд тэр хүмүүсийг шууд удаанд турхаад энэ олохоор хотын төлөөлөл наадхаа бариад одоо тэгээ миний эд хөрөнгөнд талдаад булаачихсан. Шууд нэг ивч бол ийшээ цохол ерөөсөө миний эмийг ингэсэн. Өчтөр бүр ингээ миний гар хөдлөхгүйс яг гэхдээ тулцсан л байсан юм шиг байгаа. Тэр жагсаал цуглааныг удирдсан хүн өөрөө буруутай учраас жагсаалд ирсэн тэр ахмад настай хүмүүст бол би хэрүүл зарга хийхгүй. Энэс гадна тэр намайг зодсон эмээг бол би уучлсан. Тэр ахмад настай хүнийг би өнөөдөр хэрвээ өчтөр би очиод өрөвдөл өгсөн байсан бол тэр эмээг бас би тэр настай хүнийг бас хохироохыг хүсэхгүй байна. Өнөөдөр тэтгэвэр хангамж сайтай манай Монгол улс ард иргэдэд хамгаалдаг, хайрладаг, ахмад настай хүмүүсээ хүндлэн дээдэлдэг энэ сайхан үе уламжлалаа. Энэ сайхан гол голтрлоо ард иргэдэд хүндэлдэг байсан бол энэ муухай асуудал болохгүй байсан. Харин эргэн хүнийхээ зөвөөс би энэ Нямбатар гэдэг хүнд бол гомдолтой байгаа. Миний амнаас эрүүл мэнд алдар нэр хүндэд маш ноцтойгоор хандсан. Би энэ хүнийг бол маргааш би өөрөө шүүхэд бол өгнөө. Нямбатрын удирдсан эсэргүүцлийн цуглаан дээр ахмад настууд маш олноор ирсэн байсан. Тухайн хүмүүс одоо яг энэ төслийн талаарх ойлголттой байсан уу? Танд бас яг яаж ажиглагдсан? За ерөнхийдөө тэр дотор ч ингээд мэдээж Нямбатар хүмүүс цуглуулад явдаг шиг энгийн эрхэж ч гэсэн сонирхол зогсож байсан хүмүүс байгаа л та. Тэгээд өчтөр бас тэр чиг цэг эмэн илүү би нэрийг буруу хэлж магадгүй шүү. Үнэхээр ойлголт маш муу байсан. Мэдхгүй хаана яваад байгаагаа мэдхгүй байна. Хорооноос дууцаа. Уг нь бол одоо тэгээд энэ зам нь сайн л гэдэг юм. Гэхдээ моднуудаа ингээд таслуулна гэхээр хайран байна гэх. Энэ хүмүүсийг бол одоо нөгөө нэг энэ хороо хэсгийн нэг хэдэн ийм сая 500 мянган төгрөгийн юу ч хийж бүтээсэн юм байхгүй нэг намаас санхүүждэг нөхдүүд байдаг л да. Одоо энэ сонгуул дээр маш их ажиглагддаг. Ийм хүмүүс бол хүчээр хөгшин настай ахмад хүмүүсийг мань аваад ирсэн байсан. Тийм учраас би тэр хүмүүст гомдоогүй. Хэрвээ энэ Нямбатар гэдэг хүн над руу одоо үдэж дөрхирч булаа гэж над руу дайруулаагүйсэн бол энэ ахмад настай хүмүүс маань над руу дайрахгүй байсан. Би тэрэн дээр итгэлтэй байсан учраас би тэнд ганцаараа бэсэргүүцэж байна гэж зогссон. Жагсаал цуглаан хөдөлгөөн болвол тэрийг нь дарах ёстой хүн нь өөрөөсөө уралцаа хөөс наадхаа бариад тав. Хөөе наадхаа чи ингэж хийгээд чи юу намайг алууллаа шүү дээ. Би алаал би өглөө гэхэд миний хүн өнчрөл үлдэнэ. Ийм муухай би нам бус би олигарх хүн биш. Би зүгээр л энгийн эргэн одоо энэ хүн байна. Байж. Өөс энэ доор байгаа энэ одоо нөгөө альгоргуудын төлөөлөл.
За энэ хүнийг одоо энэ жагсаадаас явуулъя. Наадмын будаач ав. Бид нар өөрсдөө чиний бий төрөхгүй. Бохирын цэвэрлэх байгууламжийг ирээд үүсгээд байгаа. Тэр одоо би бол харин тэгээд одоо ерөнхийдөө бол маргааш өөр очиж үзье. Тэгээд өнөөдөр одоо энэ Нямбатар, Даваа далаа энэ төр одоо ирж үзээ. Энэ муу хатан туулыг төлөө худлааж агсагчид террористүүд гэдэг. Тэгээ яг очиод үзье. Тэгээ очиод үзээд үзэлтгүй ойлгомжтой л доо. Энэ ажлыг үеийн засаг дарга төлөөллүүд хотын удирдлага хийх ёстой байсан. Тэгэл яагаад иргэдээс нэхэд байгаа тийм. Тэгээд одоо яг иргэдний хийх ёстой байсан бол биднэрт мөнгө өгчөө. Бид нар энэ хурдны замын энэ их авилгал тий ашиг сонирхлын зөрчилдөө мөнгө өрчин юу яа цэвэрлэх байгууламж барья. Тийм цэвэрлэх байгууламж барья. За өөр тий одоо тэргуунд ямар орон биднэрт юу хэрэгтэй вэ? Хүч ганц ч гэсэн цахилгаан станц өрчөө л та. Хотын төвөр байгаа төвчрөл чинь манай туул голт ямар хамаатай юм бэ? Яг үндэ хэлэхэд төвөр байгаа төвчрлийг ийш нь авчраа. Тэгээ одоо би яах юм? Хотын төв төвчрч явж ийснаа. За би Баян сүрийн төвч орлоо гэснэ. Баян сүрийн төвч орлоо дахиж очсноо. Буцаж явснаа, имэйлд орсноо. Гэхдээ би тэгснэ одоо би яг яах ёстой юм бэ? Гинийг надад юу ингэж тайлбарлаад тэгээд эдгээр ингэж ийм солиотой ийм өдрийн яг галзуу өдрийн нэмрэл шиг юм яриад байгаа байхгүй. Налаагийн эдийн хятадуудыг имэйлд идэг хятад руу одоо ши зөөдөг зам юм уу? Тэгээд тэр зам чи ингэж тэрээсаар явж байгаа. Машинтайгаа ийш өвсөрч буух юм уу? Энэ төвчрэлт ямар ч хэрэггүй шүү дээ. Энэ чинь бүр логик каанагаа юм бэ. Энэ чинь одоо бүр үнэхээр одоо сүулт ч одоо бүр эхлээл бохиндаад уйлах гаддаг гэсэн. Одоо бол бүр инээ төрж шүү дээ. Амар тэнэг байна бүр. Зайсангийн гүүрэн дээрээс ингээд тэр нөгөө террас маань ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ үерийн далан маань ухагтаад эхэлнэ. За тэнгууд манад үертэй байсан, үергүй байсан үерч ч гэсэн хамаагүй байхгүй юу. 2 өдөр бороо орлоо. За энэ хэсэг бол хэдүүлээ бас нэг жоохон өндөрдөө хэсэгтлөө зогсож байна. Жаахан цаашлаад яваад ирвэл бүр нүдэн баримжаагаараа 3.5-аас доошлоод за жоохон бүр ингээд нилээ их усархаг бороо орлоо гэхэд энэ маань ингэж хальж гарч ирэх гэдэг байхгүй. Энд бол одоо тэр хаус үнэтэй барилга хорооллон биш ээ. Олигархууд амьдардаг бүс чинь энэ зайсангийн гүүрнээсээ цаашаа буюу та хэдийн цуглуулсан одоо өчтөр Нямбатрын цуглууллаа штэ. Лайв хийгээдсэн хэсгүүдэд байдаг. Тэр газруудаар тоолын хурдны зам явахгүй юм аа. Бидний унтны ус биднийг энэ үерийн далангаас хамгаалж байгаа. Ганцхан хамгаалж байгаа. Бид нар ганцхан хамгаалтын одоо ийм далантай байхгүй юу. Тэгээд энүүгээр чинь тэр чинь яваад энэ бол хорлон сүйтгэх ажиллагаа. Уучлаарай баячуудын хэсгээр явахгүй.